Yo, check this out. Учир зүггүй бас инээгээд яах утгагүй даруухан байхад хичээгээд яах хамгийн гол нь задгаа бай гэрте байгаа шигэ хөл харна хазгаа согтууч юм шигэ. За тэгэхээр удаг юм шилдэн байна. Удахгүй тархинд орон даган хэлдэн байна. Абас хөлдөн байна. Нэг л мэдэх нэг гэртээ байна. Нөгөө юу яа надаа ярих юм байна. Хаяа манайхаа тэгэхээр орж гарч байгаараа. Хамгийн чухал юм мартахгүй байгаараа. Юу гэх цөмөрөө луудгаал шүү. Ятасас гол нүрэл нууш учир нь таньдаг хүн тааруул юу хийшаараа. Манус юудаг юм чи нөгөө 075-ын хараа дараа согтуу хоёо жүч уусан яадаг. Заавал ориг мориг тэгээд нэг том баадгийн. Чи нөгөө манай дамдан Баазар ахын хүүгийн хүүгийн түгэ ахыг чин талын манай талын задарч агуу ах таныг маотог эсвэл ах нь мөнгө нүгий гац өмнө ёодог. Хараа ерөөл хаар чингис апуу тэрүү ариун будаа хамгийн гоё мөрөдөл юм уу алан хууч арчингуудаа. Тадыг дайр бодвол уун эсмэр дахиад чичэн туун үзэн архан шингэж уун ахин дахин мусан шуун. Хараа ерөөл хаар чингис апуу тэрүү ариун будаа хамгийн гоё мөрөдөл юм уу алан хууч арчингуудаа. Тадыг дайр бодвол уун эсмэр дахиад чичэн туун үзэн архан шингэж уун ахин дахин мусан шуун. Тийм байна. Эртнээс муу санаа мэдэлсэн мэдэлч чамайг кан харлаа анидад харсан дөө. Их чинь ууч хараа жоохон тийм марсан дөө. Та гэвч ойлгоорой. Их чигийн хийдэг ажил аригчин уухгүй л болтунаас би шок гэж сайхан мухан нэг муу сайчин дүү хадуур бариа тал дээр гарвал тариачин. Гэхдээ энэ хамаагүй сайхан найрлаа. Ганц юм авч өгсөн ахан дүүгээ хайрлаа. Ахан мөнгөтэй болвол төдөө сууцсан. Ёстой том жижиггүй ахан бүгдийг даасан. Ёс ёс ямар түрэн төмгөр юм байна усан архины шийдэн гүргэр юм байна тогтооч. Аял бүтэхгүй хууль тогтооч. Тэгээд нэг хүмүүс хөрхөргө согтооч. За тэгээд одоо нохоо гурван биш агууч харагдаад уур цайд суун маргааш өглөө хөрхөн ажидасаа буун гэртээ хараж орон зугаа туун маргааш дахиад уун архи уун архи туун. Хараа ерөөл хар чингис сапуу тэргүй ариун будаа хамгийн гоё мөрөөдөл юм уу архаг хууч арчингуудаа. Тадыг дайр бодвол уун эсмэр дахиад чичэн туун үзэн архан шингэж уун ахин дахин мусан шуун. Хараа ерөөл хар чингис сапуу тэргүй ариун будаа хамгийн гоё мөрөөдөл юм уу архаг хууч арчингуудаа. Тадыг дайр бодвол уун эсмэр дахиад чичэн туун үзэн архан шингэж уун ахин дахин мусан шуун. Өглөө босоод харахад үс сүсэн арзайсан нүр ам нь барцаасан хачин марцаасан. Чи хэн бэ? Йой би хэн бэ? Хажуу бөөн тасраад унтсан энэ хэн бэ? Өчигдөр хамгийн сүүлд архины ансар бид хоёр учир зүгээ олох гэж жоолноцолж харин цан гаруй зодолдож байсныг би санаж байна. Одоо ёстой уухгүй үнэхээр гашиж байна. Гитар яах аргагүй дэлхийн татах хүч их байлаа. Өчигдөр хөшин зөндөө уусан л байлаа. Гэхдээ зүгээр хамгийн сүүлд туусан л байлаа. Сайрханаж сайрханаж гэлүү орсон л байлаа. Өнөө цаг чинь нуу гэдэг урлагчтай ахан тэр талын урлагийг судалдаг штэ. Хөөе найзаа, хоёулаа ганцхан булаад ууч уу? Надад байгаа 500 чамд хэд байна? Өө наадах чинь болно харин хаана уух уу? Хаа чахав тэ гадаа шаах уу? Өө боли орцод тусъя. Нөгөө юмаа хусъя. Өө сайхан тэгээд орцод тайван уусъя. Хараа өрөө хаар чингис апуу тэргүй ариун будаа хамгийн гоё мөрөөдөл юм уу архаггүй чавшингуудаа. Тадыг дайр бодвол уун эсмэр дахиад чичэн туун үзэн архан шингэж уун ахин дахин мусан шуун. Хараа өрөө хаар чингис апуу тэргүй ариун будаа хамгийн гоё мөрөөдөл юм уу архаггүй чавшингуудаа. Тадыг дайр бодвол уун эсмэр дахиад чичэн туун үзэн архан шингэж уун ахин дахин мусан шуун. Агуу их Монгол эрийн эрийг мохоосон архины ширээ чи баяртай. Би Монгол хүн.